Тэр аль болохоор зардал багтаа сонгууль хийх ёстой л да. Татар төлөгчдийн мөнгө. Тийм ч учраас бид нар энэ ерөнхийлөгчийн сонгуультай хамт энэ улсын хурлын одоо сонгон хайрхан дүүрэгт нөхөн гарч байгаа сонгуулийг хийя гэдэг энэ тооцоог сонгуулийн ерөнхийлөгчөд хамтарч хийсэн юм байна. Хэрвээ энэ нөхөн сонгуулийг дангаар нь хийх юм бол тэр юм орчим дүүрэгний зардал гарах юм байлээ. Дорч хандах шүү дээ. Энийг ерөнхийлөгчийн сонгуультай хамт хийхээр бол бараг үндсэндээ нэг 90 сая 100 орчим сая төгрөгөөр ингээд сонгууль хийх энэ боломж нь гарч ирж байгаа байхгүй юу? 11 дахин хямд өртөг зардлаар одоо ингээд хийх энэ боломж байгаа юм. Тийм учраас бид нэр ингээд энэ ерөнхийлөгчийн сонгууль, нөхөн сонгуулийг энэ бага зардлаар хий. Ер нь бол мэдээж одоо улсын